За та нар сайн байцгаана уу? Би бол Northland компанийн жулаа байна. За би өнөөдөр та нартай манай компани танилцуулъя. За манай 1-р давхарт орж ирэхдээ зэрэг өнөг таслаг бол манай уг материалын хөмрөг болно. За чигвэл та нар намайг дагаад өшөө үжих нь. Энд ийм нэг сайхан морь болоод нохой байна. Морь нохой бол ер нь манай Монгол хүнээ шударгаанд байдаг. Иймээс ийм нэг хоёр сайхан гიშг чиргээр үүдэн сахуулсаар бид сүр сэтгэл ханадтай байдаг. Чигвэл дотгошоо үж очих нь. Энэ дотор байж байгаа энэ дасаг бол нөхмөлийн машины дасаг болно. Өдгөр нөхмөлийн машин бол бүр Германаас оруулсан стор төмдөгт нөрт нөхмөлийн машин болно. Үүнээ жилийн вилдгүүнээ хэмжээн бол 10 төмжих байдаг. Чигвэл манай энэ нөхмөлийн машины гол үйлдэл нь юу юм гэвэл манай ноолуурын утсаа нөхмөлийн машинаараа дамжиж гисгээр нөхөж гаргах явчих гэж байна. Нөхөж гаргасан үйлдвүүнээ бид хамгийн сүүлд ихэнтэй нэг удаанаа бачаалтаар дамжаад сая дөшөө гаргадаг юм аа. Чигвэл манай нөхмөлийн дасгийн дотор таад ийм нэг алон гэр байгааг та нар олж үзв. Энэ алон гэр бол манай компьютероор манай загварын нэгтлэн бодож байж байгаа эсвэл манай нөхмөлийн машины тохируулж байж байгаа алон гэр мөн. За манай 1-р давхрын тухай энэ төрөд танилцуулж барлаа. Бид дөшөө гарч үзье. За би одоо 2-р давхраагаар гарч ичгээд байна. Манай энэ 2-р давхраагаар ийм нэг сайхан 800 ватт маягийн тоомор хөгжүүлгийн танкин байгаа. Энэ хөгжүүлгийн танкийн тухай та нар нөө ойлгох санаатай байсаар бид дөр дугаар бас нэг удаанаа битлэг хийсэн байна. Үүнийг үлчих болов. За би ч гэсэн шууд 3-р давхраагаар гаръя. За бид одоо 3-р давхраагаар орж ичгээд байна. 3-р давхраагаар ихтэй зэрэг ийм нэг алуун гэр байгаа. Энэ алуун гэрүүд биднээ үйлдвэрийн дарга болоод манай жагуурын нятлан бодож байж байгаа, хинж байж байгаа ажилчдын алуун гэр болно. Үүнээ эсрэг талд бас нэг ийм нэг үйлдвэрийн дасга байга. Энэ дасга бол манай жүйжлийн машины дасга. Манай энэ жүйжлийн машины дасга доторх ажилчид хамгийн яран байгааг та нар олж үзв. Учир нь манай энэ жүйжлийн машины бол голдуу хүнээ хүчээр хөргөжүүлэх болохоор энэ дасга дох хүн хамгийн яран байна. Чигвэл манай нөхмөлийн машинаар нөхөж гарч ирсэн гисэг бүтэгдэгнө. Энд авч ирээд жүйжилж холбох явцыг энд хөргөжүүлж байна. Жүйжилж барсан бүтэгдэгнө бид босног удаанаа байчаалтаар дамжаад сая ойдлын газар ирдэг юм. Ön гүсийн ажилчид бол биднээ бүтэгдэгний нэрлэг ойж байж байгаа ажилчид болно. Учир нь жүйтэй машинаар жүйжилж барсан бүтэгдэгн зарим нэрлэг гэсгийг заавал хүнээ хүчөөрөө жүүгээр ойх ёстой байна. Ойж барсан бүтэгдүүн ихтүүлүү манай говцны хөлбөр дөрстэй болчихдог. Энэ бүтэгдүүнөө бид дэхэнтэй байшааж аваад сая сүүлийн алхамдаа оруулдаг юм аа. За чигвэл намайг дагаад хамгийн сүүлчийн үед алхам дараагийн үчгээр явъя. Манай сүүлийн бүтэгдүүнөө энд авч ирээд манай дөнгийн гэрлийн доор нэрлагаар байшааж аваад хинж аваад сая хэр тэнцсэн бүтэгдүүнөө дараагийн алхамдаа оруулах юм аа. Чигвэл энэ хэр тэнцсэн бүтэгдүүнээ бид хамгийн 1-дугаард энд авч ирж угаалгах хийнэ. Угаалгын гол шалтгаан нь бол манай гараагаа илүү чивэрхэн үжмөртэй мөртөө сүр жуулан сүр сайхан чинарлаг үжигдүүлэхийн төлөө байна. Угааж барсан бүтэгдүүнээ бид бас нэг удаанаа батахаар дамжиж түүнээ жуулах хэмжээнд гэн сайн болох юм байна. Чигвэл гатааж барсан бүтэгдүүнээ бид дахиж байна. Манай илүүрдэх алхам дараад орж ирдэг юм. Энэ илүүрдэхийн гол шалтгаан юу юм гэвэл манай зочид юм уу хөрлөгчд энэ илүүрдэх алхмаар дамжиж хөрлөгчдийн шаардлага ёсоор өдгөр бараагаан урт охрын хэмжээгийн тааруулах юм уу хөлбөр маягийн тэнцвүүлэх эвнэг явж болно. Энэ илүүрдэж барсан бүтэгдэн бол их төлөвсөр сайхан нэрлэх жагтлагуудаар гаргаж болох маягтаа орох юм аа. Үнээс өнөр бид босног удаанаа ихэнтэй байшаалтаар дамжиж энд авч ирж төмдөх хадна. Төмдөх хатснаас өнөр бүтэгдүүнэ. Манай ажилчид босног удаанаа нэрлэх хинэн байшаалтаар дамжиж чивэрхэн хөөж багчилдаг юм аа. За чигвэл манай үйлдвэрийн алхам дараагийн төрөд танилцуулж барлаа. Бид дөшөө гаръя. За би одоо 4-дугаар давхраагаар гарч ирчихэд байна.
Жүмшин алах бол манай дотор тал бас нэг юм нэг сайхан үжүүлгийн танхим байгаа. Өнөх үжүүлгийн танхимын тухай та нар нойрвон ойлгох чухалтай байсаар манай дөрөх дугаард бас нэг удаанаа битлэг хийсэн байна. Үүнийг үжих болов уу? Тэгвэл манай энэ үжүүлгийн танхимын дотор талд муу ийм нэг дасгал байна. Энэ дасгын үжингүү та нар мэдчихнэ. Энэ дасгал биднээ сүйдэр татаж битлэг хийж өгөө дасгал мөн. Мөнч манай хөргөлөгчдийн жагуур буюу манай өөрийн төсөв жагуурыг бүр өнд сүйдэр татаж битлэг хийж шингээж байж байгаа юм аа. За чигвэл өн гэрээсэн гараад гадагшаа унжий. За би өн өдөрөн гадагтай зэрэг миний зүүн гар талд юм нэг сайхан алонгөр байж байгааг та нар олж үзв. Манай энэ алонгөр бол голдуу манай олон улсын арилжааны гэлтсэн адилчид. Шинэ жагуур төсөөлөх хийж байгаа ажилчид битлэг хийж жураг хийж байж байгаа ажилчид бүр өн алонгорд ажиллаж байгаа юм аа. Тэгвэл намайг дагаад наашаа хийж үзээч. Энэ алонгорын өсрөг талд ийм нэг сайхан хурлын танхим байна. Тэгвэл манай энэ хурлын танхимын өсрөг талд ийм нэг сайхан хөдөн Монгол жураг байж байгааг та нар олж үзв. Өдгөр жураг бол бүр манай компани ахлагч манай Монгол үндэстний нэрт журагчны жалж жарсан шүү. Тэгвэл манай энэ жургийн үжигтэй зэрэг дотгошоо алах бол манай бас нэг алонгор байгааг олж үзв. Энэ алонгор бол манай компани ахлагчийн алонгор. Компани ахлагч болсны хувьд бидэнд шинэ сануулга өгч бидний ажлыг тохируулж зохицуулдаг юм. Иймээс манай компанид хамгийн чухал үйлдэл үзүүлж байгаа хүн юм. За манай Northern компани тухай танилцуулгыг төрөөд танилцуулж барлаа. Та нардаан баярсан шүү. За баяртай.